Дараагийн мэдээлэл. Эх хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн чих хамар хоолойн тасаг нь улсын хэмжээнд яг хүүхдэд зориулсан чих хамар хоолойн цорын ганц тасаг юм а. Энэ төрлийн хагалгаанд жилд 2000-аас 3000 хүүхэд ордог. Тэгвэл худалдаа хөгжлийн банкнаас тус тасагт 20 гаруй нэр төрлийн хагалгааны иж бүрэн багаж хэрэгсэл бэлэглэлээ. Төслийн үр дүнд хүүхэд багачуудад зориулсан эмнэл зүйн хүртээмж нэмэгдэж, олон улсын түвшинд нийцсэн эмчилгээ хагалгаа хийгдэх зэрэг илүү ээлтэй эмнэл зүйн орчин нөхцөл бий болох юм байна. За, Худалдаа хөгжлийн банк цаашид ч нийгмийн хариуцлагын хүрээнд хүүхэд залуусын эрүүл мэнд, боловсролын чанарыг дэмжин ажиллахаа илэрхийллээ. Одоо ямар хэрэгцээ шаардлагыг хангаж өгвөл илүү үр дүнтэй, илүү олон хүүхдэд бас эрүүл мэндийн үйлчилгээг түргэн шуурхай хүргэх, илүү өргөн хүрээг хамрах вэ гэдгийг судалсны үндсэн дээр бол энэ тасгийн эмч ажилчдын бас саналыг авсны үндсэн дээр энэхүү хөрөнгө оруулалтыг хийж байна. Тэгэхээр энэхүү судалгаа болон яг эрэлт хэрэгцээг тодорхойлсны үндсэн дээрээ хөрөнгө оруулалт хийж байгаа учраас бидний оруулж буй энэ дэм тус маань бол бас илүү үр дүнтэй, бодиттой болж чадна гэдэгт бол бас итгэлтэй байгаа. Энэ удаагийн энэ маань нийгмийн хариуцлагын хүрээнд хэрэгжүүлж байгаа энэ цагаа олсон тусламж байлаа. Бид дурангийн мэс заслыг хөгжүүлэх, за дэлхийдээ хөл нийлүүлэн ажиллахад энэ чих хамар хоолойд энэ хандивлаж байгаа энэ дуран маань маш их ач холбогдолтой мэс заслын багаж маань мөн энэ мэс засал хийгдэж байгаа хүүхдүүдэд оочер дугаарыг хүлээхгүй төвлөрлийг сааруулах зэрэг маш ач холбогдолтой ийм сайхан арга хэмжээ боллоо. Худалдаа хөгжлийн банк 2018 оноос эхлэн хязгааргүй мөрөөдөл төслийг хэрэгжүүлж эхэлжээ. Уг төслөөр дамжуулж хүүхэд залуусын сурч боловсрох орчныг сайжруулах, эрүүл мэндийг дэмжихэд одоогийн байдлаар нийтдээ хагас тэрбум төгрөгийг зарцуулсан байна.